За, сайн байцгаана. Ойр дотоод бугын цус цээврийн бэлэн бэлгийн оригинал бугын цус цээврийн бэлэн бэлгийн захиалган дарагдсан. Оригинал учраас чанартай юм манайхан борлуул зараа. Хулих юмыг хямдхан битгий зар. Боломжийн үнэтэй чанартай юм зар. За, энэ болохоор одоо бас эрчүүдийн одоо энэ зүрхний зурагтай яг энэ тангийн төрлийн ургамлууд орсон ийм зөгийн бар шиг ийм тангууд байгаа. Энийг болохоор энэ нэг юм хаалгыг ингээл ийм усан найруулал ингээл уучих юм хараа. Ингээл уучиж байгаа. Ингээл. Тийм, энэ болохоор одоо нэг чимхийг энэ цайг энэ дотор энэ цай байгаа. Энийг нэг чимхийг нэг 100 г усан найруулад хандлаад ингээл уучих. Энийг оригинал яг натурал. Тийм. За, энэ оригинал бугын цусын иваар ийм өтгөн байгаа шүү манай хараа. Ийм өтгөн. Ийм өтгөн хараа энэ ийм өтгөн бугын цусын эвэр. Энээс зүгээр жоохон хараа. Ингээд жоохон ихэтэл аймаар найрагдана энэ хараа. Янзын. Энэ жоохон ихэтэл ингээд оригинал бугын цусын эвэр ингэж найрагддаг байхгүй хараа. 50 100 г ус. За хаа энийг бол ингээд. За, тэгэхээр манайхан өнөөдөр ингээд эрчүүд бид нар эрүүл мэндээ бодохоо байсан. Машин дэрэндээ юм хийгээ, төмөрд юм хийгээд байдаг. Энэ эрүүл мэнд чинь ой төмөр биш ээ. Энэ чинь сэлбэхгүй машин сэлбэхтэй эрүүл мэндээ багадаар нь хангаа. Тэ? Эр хүн өнөөдөр эрүүл саруул байж ээж хоёр дахь зүрхээ хайрлаж ээж 30 удаан наснаа монголчууд нэг шил архины л мөнгөний үнэтэй юмнууд баг. Нэг шил архийг хэдэн нэг орой уугаад хэдэн шилээр нь авч өөрийгөө хордуулаад бид нар явдаг. Эрүүл мэндээ зарцуулаад бас сайхан тэ хямдралтай бөөний үнээр одоо сайхан аваараа надаас одоо би бол захиалгаар хямдхан алтан нурууны хүмүүстэй гэрээ хийсэн байгаа хямдхан борлуулалт хийж байгаа шүү. За, баяртай манайхан захиалга өгөөрэй.